За энэ яг уг нь энэ байгаль орчны сайдын багцад гол мөрний менежментийн хөтөлбөр гэдэг нэг хөтөлбөр байгаа. Тэгээ энэ хөтөлбөрийн зардлаар хэлийн усны асуудлууд, тэр нь 333 хөв цөөрмийн асуудал. Тэгээ энэ 2025 онд энэ хөтөлбөрт нэг 3.2 тэрбум төгрөг төсөвлөгдсөн байсан. Тэгээд мөн эндээс бас нэг эгийн голын усан цахилгаан станцыг явуулахын тулд энэ төсөл хөтөлбөрөөс нь 2 тэрбум төгрөгийг шилжүүлэх, говийн усны төслийг хэрэгжүүлэх төслийн багийг санхүүжүүлэх гэдэг. Яг тэр нь 230 саяын төгрөнд ажил хэсгээр дэмжигдсэн харагдсан тэр төслийн нэгжээ. Тэгээ үндсэндээ энэ төслийг ингээд явуулахгүй бол одоо эгийн голын төслийн байдал одоо зогсон байдалд орох, цаашдаа ингээд говийн усны төсөл хойшлох тиймэрхүү хүндрэл учраад байгаа юм л да. Тэгээд гишүүд маань энэ байгаль орчны чиглэлийн ялангуяа энэ говийг усчлуулах асуудал, энэ усны усан хангамж дутагдaltaй энэ бүс нутгийг усчлуулах асуудал, дээрээс нь говийн бүсэд явагдаж байгаа энэ томоохон боловсруулах үйлдвэрлэлүүдийг усаар хангах асуудлууд одоо манай улсын зайлшгүй одоо ойрын үед хийх ажлуудын нэг шүү. Тэгэхгүй бол одоо явандаа энэ боловсруулах үйлдвэрүүд чинь усан хангамжгүй болж байгаамаа гэдгийг л хэлж байгаа юм. Тэгээд дэмжиж өгөхийг хүсье.